Өнөөдөр энэ сайхан өргөө бүтч чинь одоо зочилж байгаадаа баяртай байна. Тэгээд зарим заримдаа бас та нарыг өргөө гэрийг бас хуваалцах гоё өдөр ирэх юм бол надад бас зөвшөөрч байгаа. Тэгээд зөвшөөрье. Тэгээд энэ сайхан өргөө гэртээ бүгдээр аз жаргалтай байгаарай гэж хүсэн юм ёо. Тэгээд энэ хоёр та нарыг өргөө. За баярлалаа.